Монгол улсын их хурлын гишүүн Өргөлийн байнгын хорооны дарга Батцандан, улсын их хурлын гишүүн байнгын хорооны гишүүн Саран Гэрэл нар өнөөдөр нийтийн эрх ашиг хүнзэн зарим асуудлаар тайлбар мэдээлэл авахаар Гайл татварын ерөнхий газарт ажилласан юм а. Энэ удаагийн уулзалтаар Гайл татварын ерөнхий газрын бүтцийн өөрчлөлт, цомогтгол, ажил үргийн давхцалтай холбогдуулан ажлаас чөлөөлөгдөж байгаа хүмүүсийн талаар сонирхож, мөн байгууллагын мэдээллийн аюулгүй байдал болон улсын нууц мэдээлэл өмнөх байдлаар хадгалагдаж байгаа эсэх талаар ярилцсан юм а. А ер нь төвчтэй хэлэхэд бол бид нар одоо байгаа ажлын байрыг бол хадгалах болж уул ажилчдыг тухан хаагчдыг өчнөж өөрчлөхгүй байх ийм чиглэлийг бол барьж ажиллаж байгаа. За улсын нууц мэдээллийг өмнөх байдлаар хадгалж чадж байгаа юу гэж бидний хадгалж чадж байгаа. Манай нууцын тусгай журамтай өмнө нь хоёр байгууллагын чиглэлээр нэлээ чангалттай журамтай ажилтгэл байсан. Эндийн журамт бол хэвээрээ хадгалж ажиллаж байгаа гэдэг юм байна. Иргэдээс ирж байгаа өргөдөл гомдлоос ажиглахад авч үзэхэд ашиг орлого багтаа аж ахуй нэгжүүдэд нэмээ өртгийн албан татварын баримт олгох касси машиныг авахд эдийн засгийн хүндрэл боломж тааруу байна гэдэг гомдлууд ирж байгаа. Өөрөөр хэлбэл сая гаруй төгрөгийн үнэтэй касси машиныг авах нь эдийн засгийн хүндрэлтэй энэ цаг үед бол өрхийн бизнес эрхэлж байгаа хүмүүс, жижиг дунд бизнес эрхэлж байгаа хүмүүст бол хүндээр тусч яана гэж. Энийг шийдэх арга замыг та бүхэн олсон уу? За түүц эх сонгийн хувьд зарим одоо үйлчлээ эрхэлж байгаа жижиг аж ахуй нэгжүүдэл жижиг дунд яг касси машин тоцлохгүй байх юм бол юу байна вэ? Сайн үү гэсэн бай. Энийг бид ойлгож байгаа. Дээчээр нь жижиг аж ахуй нэгжүүд заавал байна гэж сайн төгөөр хэлсэн юм. Эй, том касси машин шаардлага байхгүй. Энэ шийдлийг үүсгэж байгаа бол олон зүйлээр ойлгож байгаа. Ер нь аж ахуй нэгжүүдийн маань бас нэлээд эмзэгж байгаа асуудал гэх юм бол энэ татварын ялангуяа шалгалт бол байгууллагуудад үйлчлж зөвлөгөө өгөх туслах чиг үүргээсээ илүүтэй аль болох одоо торгох чиглэлд хариуцлага тооцох чиглэлд хандаад байдаг ийм гомдол байдаг. Тэгэхээр нөгөө саяны хилээд байгаа эхний функцээ хэрэгжүүлэх тал дээр бас манай энэ байгууллагууд нэгдчихсэн байгаа, шинэ удирдлага томилогдчихсан байгаа үед бас энэ функц рүүгээ нэлээ ачаал бүлэгч ажилласаа гэсэн ийм одоо хоёр хүсэлт сандыг хэлгэсэн юм. За 3 дугаар зүйлийн тухайд бол сая нэмээ үртгийн албан татварын баримт хэвлэх машины тухай тоног төхөөрөмжийн тухай нэлээ ойлголттой болж явлаа. Бидэрт бол ямар ойлголт байсан бэ гэх юм бол ерөнхийдөө жижиг аж ахуй нэгжүүд бас хүчрэхэд хэцүү тийм үнэтэй машин байна гэж ойлгоод байсан бол хамгийн хэмтэн 70-120 мянган төгрөгийн хэмжээний машин байгаа юм байна. Хэрвээ нэр үнэхээр одоо аж ахуй нэгжгээд үйл ажиллагаа явуулж байгаа бол энэ хэмжээний хөвлөх машин авчих болцоо бол аж ахуй нэгжүүдэд байгаа бах. Би ч бас өөрөө зөв ойлголттой болж байгаа учраас энэ чиглэлээр бас аж ахуй нэгжүүдэд мэдээлэл өгч чиглэлд анхаар хэрэгж хэлэх бай. Иргэдээс ирүүлсэн бусад өргөдлийн талаар холбогдох албан тушаалтнуудаас тайлбар мэдээлэл авсны дараа Гайл татварын салбарын хуулийн төсөлд оруулах санал, одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулийн хэрэгжилтийг сайжруулах боловсронгуй болох талаар санал авч энэ удаагийн уулзалт өндөрсөн юм аа.